Улсын хурлын эрхэм гишүүдээ, хатагтай ноёдоо, та бүхэндээ ардын хувьсгалын түүхт 100 жилийн ойн баярын мэндчилгээг өргөн дэвшүүлье. Дэлхийн тахны хамарч Монголын нийгэм, монголчуудын амьдралд хүндрэл эрсдэл үүсээд байгаа коронавирусын цардахтай холбоотойгоор энэхүү түүхэн ойг тэмдэглэх хугацааг Монгол Улсын засгийн газрын шийдвэрээр ардын хувьсгалын 101 жилийн ойг хамтран тэмдэглэхээр шийдвэрлээ. Гэвч Монгол Улсын мянган мянганаар тоологдох түүхэнд автоор бичигдэх хуудас нь болж үлдсэн 100-аар хэмжигдэх түүхэн ойг төрийн эрх ойрхон дээд байгууллага Улсын хурал заавал онцлон тэмдэглэж ертөнцийн дэлхийд түгээн санардуулах нь зүйд нийцэн хэмээн үздний учраас хүндэтгэлийн чуулганыг зарлан хурдуулж байна. Бид та бид эх оронч тэмцэгч Баатарлаг дээдсийн үр садны үлээ. Нүүдэлчдийн эзэнт гүрэн Тэрд ёсыг 2200-ны дэртээ Төв Азийн тээжинд анх түрүүн зогцлоосон хүннүүчүүд бидний өвөг дээдс. Бадарх Монголын тулгар төрийг эмхлэн байгуулж Монгол гэрийн ханын ширийг дөрвөн төв дэлгэн тэлсэн агуу хэдэн богд мянганы сууд хүн Чингис хааныга дэлхийн түүхэнд үлдээсвөр бид бахархдаг. Харийн дардлыг сүрэн тэмцэж тусаар тогтнол эрх чөлөөгөө байлдан олж дэлхийн ертөнцид сэрсэн Монголыг тунхаглан зарласан Богд хаан Жанжин Дээсхүү Баатар тэргүүтээ эх орончдын эрд зэрэг оюун ухаан мохошгүй тэмцлийн үр дүнд Монгол орон сэргэн мандах шин замдаа орсон. Хүн төрөлхтний нийтлэг хөгжилтөд хөл нийлэн алхах соёл иргэншлийн үрийг тарж ургуулн зэтгэлүүлж нэгдсэн үндэсний байгууллагын тэнгэрт алтан соён бот төрийн долбаага мандуулсан Баатарлаг хөдөлмөрч Ахмад Үйхнийх шандас жавхсан зүтгэл дуслуулсан хөлсний үнээр өнөөдөр бидний Монгол эх орн маань дөхөнсөн билээ. Буурал түүхийн маань эдгээр гайхамшигт хуудсуудаас 1921 оны ардын хувьсгалаар эхэлсэн өнгөрсөн 100-ыг онцгойлон авч үтхэхийн учир шалтгаан нэг би дараах 3 зүйлээр тайлбарлагдана гэж бодож байна. Энэ зун бол нэгдүгээрт монголчуудын сэргэн мандлын, хоёрдугаарт тусгаар тогтнолын, гуравдугаарт бүтээн байгуулалт хөгжил төвшлийн зун байлаа. 20-р зууны ихэнхэд бадар мандаж байсан Монголын эзэнт гүрэн бууран доройтож бусдын иргэшээлд ороод 200 жилийн илүү нүүрийг гүдэж байсан Монгол төрийн хэргийг Манчин гүрний төлөөний төлөөлөлд эрхлэн шийдэж сурах сургууль эмчлүүлэх эмнэлэггүй эдийн засаг нь дарлан мүлжигч улс гүрний түүхий эдийн хасрах төдий болсон үгээгүй ядуу дор дорой байдал нийт монголчуудыг нөмөрсөн гасан цаг үе ноёхож байсныг түүх гэрчилнэ. 1911 оны үндэсний эрх чөлөөний хувьсгалын үр дүнд олж авсан өөртөө засан тохинох эрхийг ердөө 2 жилийн дараа 1913 оны гурван улсын гэрээгээр хүчээр устган гүйцэтгэхийг оролцсон. Дахиад 2 жил өнгөрөхөд буюу 1915 онд Хяхтин гэрээгээр бусдын иргэшээлд орших автономт улс болгон хувирсан юм а. 1919 он гэхэд Хятад зэрэг Монголыг эзэлж автономт төрхөө бүрмөсөн алцаа. Улмаар Хятадын гамин Оросын цагаантнуудын давхар төрөмгийлэл Монгол орныг нөмрөөд байсан гасантай үе ноёрхож байла. Чухам ийм эмгэнэлт түүхийн гашийн цаг үед Жанжин Дээсхүү Баатараар өдөрдүүлсэн эх орончд маань Монгол орноо харийн төрөмгийлэгчдээс чөлөөлж тусгаар тогтнолоо зарлан тунхаглах эрх чөлөөний тэмцлийг эхлүүлсэн юм аа. Хуамын дөнгөж 1% нь монголоор уншиж бичдэг. Халдвар төвчин нийтлэг дарахсанаас шалтгаалan хүн амын цэвэр өсөлт зогссон. Төрөлтөөс нас баралт нь хэтэрсэн тийм цаг үед ардын хувьсгал ялсан. Гэсэн ч дэлхийн боловсролоос гээгдсэн Монгол 1970 он гэхэд бүх хүн бичиг үсэг мэддэг Азийн анхны орн болж ЮНЕСКОгийн батламжийг гардан авч байлаа. Хүн амаа эрүүлжүүлэх бодлого үйл ажиллагаа богино хугацаанд амжилттай хэрэгжүүлж нийгмийн төвшин төдийгүй үндэсний сэргэн мандлын их сурвалж нь болсон юм а. Ардаа асрах их хүрсэн энерх ахамдаа ачлах хүмүүнлэг энергэнгүй бодлогын үр дүнд
монголчууд бүхний дээр эрилжж, өссөн өнөржж, 1921 онд 500 мянга хүрэхтэй өвгүүдтэй хүн амтай байсан монгол орн өдгөө 3.5 сая юула болоод байна. Орчин үеийн боловсрол, эрүүл мэнд, шинжлэх ухаан, соёл урлаг, спортын үндэсний тогтолцоо төлөвшөж, эрэгдэн дэлхийн түвшний боловсрол мэдлэгийг эзэмшиж, дэлхийн тахинтай хим тэг шарилтаж, иргэнээ сансарт нисгэж, сонгодог урлагаар дэлхийд захиур хагалж, их спортын дэвжээнд олимпийн аврагыг төрүүлсэн 100-ны түүхээ бид сэргэн мандлын 100 гэж нэрлэх бүрэн үнэтэй. Иймхүү мөхлийн ирмэгт ирээд байсан монгол орн сэргэн мандсан түүх бол өнгөрсөн 100-ных юм аа. Ардын засаг төрийг тогтоон шинэ улс гэрээ эмхтэн зэгцлэх үйл хэргийн амаргүй ажлуудыг зогцлоохын зэрэгцээ тусгаар тогтнол бүрэн эрхээ дэлхийн улс гүрнүүдээр хүлээн зөвшөөрүүлэх эх орончдын зүтгэл тэмцэл маань 1945 оны Ялтын гэрээгээр Монгол улсын статус квог эх гүрнүүд хүлээн зөвшөөрснөөр билээ олсон түүхтэй. Том гүрнүүдийн ашиг сонирхлын хэрэгсэл болж Монгол орны тусгаар тогтнолын хувьд яг нааштай шийдэгдсэний учир шалтгаан дэлхийн 2-р дайны жилүүдэд Монгол улс нь зүйлт олбоот ус болон холбоотлогын гүрнүүдийн талбарттай зогсож фашизм, милитаризмын эсрэг тэмцэлд өөрийн хувь нэмрийг оруулж дэлхийн түүхийг бичилж чадсантай салшгүй холбоотой байсан юм а. Ялтын гэрээний энэхүү заалтыг 1945 оны 10-р сард болсон бүх ард түмний санал асуултгаар Монголын ард түмэн баталгаажуулж тусгаар тогтнолынхон төлөө бүрэн санал нэгтэйгээ байгаа илэрхийлсэн түүхэн чухал үйл хэрэг болсныг та бид мэднэ. Улмаар 1961 онд Монгол төрийн далбаа нэгдсэн үндэсний байгууллагын тэнгэрт мандсанаар Монгол Хүмээх Улс гэр дэлхийн хамтын нийгэмлэгийн бүрэн эрхэд нэр хүндтэй гишүүн болж хөгжин дэвших замдаа баттай орсон. Өдгөө Монгол Улс дэлхийн 192 орнтой дипломат харилцаа тогтоогод байна. Хоёр хөрш Оросын Холбооны Улс, Бүгд-Найрамдах Хятад Ард Улс болон дэлхийн томоохон улс орнуудтай стратегийн болон иж бүрэн түншлийн харилцаа хөгжүүлж байна. Энэ жил одоо бид нэгдсэн үндэсний байгууллагатай ирсний 50 жилийн ой бас тохиож байна. Олон улс бүс нутгийн хамтын ажиллагаагаа амжилттай хөгжүүлж дэлхийн дахны их тайван аюулгүй байдлыг бэхжүүлэхэд өөрийн хувь нэмрийг оруулж байна. Ингэж өвөг дээдсийнхэн тулгыг нь тулж галыг нь бадраасан улс гэрийнхээ бүрэн эрх тусгаар тогтнолыг тунхаглаж эх орондоо эзний ёсоор амьдрах монголчуудын олон зууны тэмцэл жохонхүү өнгөрсөн зуунд билээ олсон. Ердөө 55 сая малтай түүнийхээ ашиг чимийг чүтэн амьдарч байсан монголчууд 100-ны дотор түүхэн өөрчлөлт шинжилтийг хийж орчин үеийн дэлхийн нийтийн хөгжилтэй хөл нийлэн алхаж дэлхийн бусад улс орнуудын адил арчилсан нийгмийг зохицуулж чадсанаар бид бахарх хэрэгтэй. Ардын хувьсгал ялж явах тэр цаг мөчид үндэсний банк санхүү худалдаа бие даасан байдлаа бүрэнсэн алдсан. Гадны ноёхол тогтсон байсан. Үндэсний үйлдвэргүй, зам тээвэр дэд бүт огтөгжөөгүй. Эдийн засгийн тусгаар тогтнол аюулгүй байдал нь үндсэндээ бүрэн хэмжээгээр алдагдаад байлаа. Иймээс ардын засгийн эхний жилүүдэд гадны хараат байдлаас ангижрах, үйлдвэрлэлийн салбарын үндсийг эрхийг тавих, зам тээвэр, барилга холбоо, харилцааны байгууламжуудыг барих, банк санхүү, татварын цоошин тогтолцоог бүрдүүлэх зэрэг нэн төвхтэй зорилтууд тулгарсныг амжилттай шийдвэрлээ. Улмаар Ахмад Үеийнхэн маань олон зууны хоцрогдол, мөнгө санхүүгийн бэрхшээл, гадаад ертөнцөөс тусгаарлагдмал байршил зэрэг эмзэг нөхцөлд эдийн засгаа өөдөн татах бүхэл бололцоо арга хэрэглэлийг амжилттай ашигласан юм а. Төрийн эдийн засгийн бодлогыг хүний нөөцийн хөгжлийн бодлоготой хамтдан шийдэж чадсан хурдтай дэвшлийн үндсэн гүч үүрэг болсон түүхтэй. Мал ач хуугаа цоошнор эхлэн хөтлж, базар тариалан эзэмшиж, агаарын болон авт, төмөр зам, холбооны шин сүлжээ, Эрдэнэ, Шарын гол, Багнуур, Бор өндөр хөтөлгээд үйлдвэрлэлийн шин салбарыг эзэмшсэн. Түүнчлэн Улаанбаатар, Дархан, Эрдэнэ гээд аймгийн төвүүд гээд шин хот суурин байгуулах, орон сууц, эмнэлэг, сургууль, соёл ахуйн барилга байгууламжуудыг сөндөрлүүлсэн. Мод босруулах, нэхмэл, ойдол, арьс шир, мах гурил, сүүн бүтээгдэхүүний зэрэг хөнгөн ба хөнгөн үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлж чадсны өршмийг өнөө үеийн бид ч гэсэн хүрцээр байна. Өдгөө Монгол орн
үйлдвэрлэл бизнесийн шинэ арга хэлбэрүүдийг хэрэгжүүлэн эзэмшиж байна. Орчин үеийн шинэ техник технологийн нэвтрүүлэн шинж тухайн техникийн шинэ ертөнцийн зорилтыг, шинэ нэрний зорилтыг улс орноо доктортой хөгжлийн замд баттай оролцох ирээдүйн зорилготойгоо нэгт уялдуулан хэрэгжүүлж байна. Энэхүү өр дүм нь хизээч үзэгдэж харагдаагүй их бүтээн байгуулалт өрнөж улс орн маань өсрөнгүй дэвшил хөгжлийн замаар замсан зуун бол өнгөрсөн зуун байлаа. Ийм учраас энэ хөгжил дэвшлийн зуун гэж бид нэрлэж байна. Ардын хувьсгалын эрхэм нөхдөө, эрхэм гүшүүдээ, ардын хувьсгалын түүхэн цагийн тохироо бүрдэн бий болж исэн 1920 оны 12 дугаар сарын 23-ны өдөр хэвлэгдэн гарсан Монголын үнэн сонинд Монголын шин ардын засаг байгуулах үндсэн журам хэмээх баримт бичгийг хэвлэн нийтлсэн байдаг. Энэхүү баримт бичгт засгийн газар бүр ихнээсээ адаг хүртэл ганц ганцхан хүн бус хэд хэдэн хүмүүс ард олны сонгуулаар тавигдаж эд нар нь засгийн хамаг хэрэгүүлсийг зөвлөлдөн бүтээж байна. Ард олны өмнө шалгагдаж байх бөгөөд хэрв гим гаргавал ардын шүүлтийн цаазаар яллагдана гэхийн зэрэгцээ ийхүү ардын засгийн хамаг үйл явдал олон төмний засгийг сонгох тухай адил сонгосон тогтмол хугацаагаар тавигдсан ардын төлөөлөгчдийн их уралдааны шалгалтад байхамаа гэмээ заасан байна. Энэ бол 1920 оны бичиг. Тухайн үед 1919 онд Шүүшүжааны үүдэнд нааж байсан ухуулах бичигч гисэн дэлхийн улс гөрнүүд сонгож тавигддаг арчлан засгийг нэгэнт хөвшил болгон хэрглэж байгаа түгээмлэр хэрглэж байгаа учраас бид ч гэсэн өв залгамжилдаг эрхвэш эртэн бүтэн болол өв залгамжилсан захирдаг нь феодал ясыг халж шин засгийг байгуулахыг эрмэлж яана гэсэн агуулгатай ухуулах хуудсыг нааж ирсэн байдаг. Энэ бүх баримт бол ардын засаг бүр анханасаа ард түмний засаглах эрхийг хангах шударга ёс зүйн зарчмыг хэрэгжүүлэх ард түмнээсээ сонгогдсон их хурл буюу төлөөллийн арчлалаар төрийн эрхийг барих хэлбэрийг сонгож байсны бодит баримтууд юм аа. Улмаар улсын их хурл буюу парламентын засаглалыг сонгох үзэл санааг баттай баримталж 1921 оны 9-р сард улсын төр цагийн хурлыг байгуулж уг хурлын дүрэмд ард нийтийн сонгуулиар улсын их хурлын төлөөлөгчдийг сонгох болон асуудлыг хэлэлцэх, эрс бүрдүүлэх олонхын саналаар батлах ДГС-ийг хүртэл наривчлан тогтоосон байдаг. Эдгээр үзэл баримтлал тангарагийн гэрээ, нутгийн захиргааны дүрэм зэрэг олон баримт бичгт бүрэн тусгалаа олсон байдаг. Бүр тодруулбал 1921 оны ардын төр засгийн шийдвэрээр үндсэн хууль босруулах ажлын хэсгийг байгуулахдаа Максар хурц Цвэн Жамсрааноо тэргүүтээ сэхэтнүүдийг, тухайн үеийн сэхэтнүүдийг томилоод Англ мэд ардын эрхт химжээ цаас тулсуудын үндсэн хуулийг наривчлан судалж хэв загвар болгон авч ашиглахыг чиглэл болгосон байдаг нь бид тэр үед парламентын сонгодог засаглалыг сонгохыг эрмэлж байсны бодит нотолгоо юм аа. Ардын эрхтэй химжээ цаасад Монгол улсын улсын хурлын дүрмийн 2 дугаар зүйлд энэхүү улсын их хурл нь ардын эрхтэй химжээ цаасад Монгол улсын дээд эрхийг хадгалах газар болно хэмээн тав тодорхой заасан байхаас гадна үндсэн хуулийг батлах, засгийн газрыг эмхлэн байгуулах, улсын их хурлын гишүүдийн эрх үүрэг, хурлын дэг зэргийг багтаасан өдгөөгийн улсын их хурлын тухай одоо хуулийн үзэл баримтлалтай агуулга нэг байгаа юм аа. Онцлох нэгэн зүйл хэмээвэл 1924 оны хүртэл богд хаант буюу химжээ тэрхтээ бүгд 8 дахь засаглалыг чиг баримжаа гэж тууштай баримтлж байсан баримт нотолгоонууд түүхийн шаралсан хуудсанд тав тодор үлджээ. Улмаар 1924 оны 6 дугаар сард батлсан бүгд 8 дахь засгийг байгуулсан тухай тогтоолд богд хаан таалал төгснийг дурдаад үүнтэй холбогдуулан бүгд 8 дахь ард улсын засгийг явуулах зүйтэй болох ба дааж умтан хэмээх их ерөнхий даргаыг сонгохгүй улсын дээд эрхийг улсын их хурлын дүрмийн ёсоор тус хурл хадгалж хурлын чөлөө цагт засгийн газар хадгалах хэмээ тодорхойлсон байдаг. Энэхүү үзэл баримтлал 1924 оны анхдугаар үндсэн хуульд туссан юм а. Хуулийн 2-р бүлгийн 4-р зүйл бүгд найрамдах Монгол ард улсын дээд эрхийг улсын их хурлд хадгалах бөгөөд мөн хурлын чөлөө цагт улсын бага хурлд хадгалуулах ба бас мөн хурлын чөлөө цагт бага хурлын тэргүүлэгчд ба засгийн газрын дунд хадгалуулах зохино гэжээ. 1914 онд байгуулагдсан
Богдхаант Монгол улсын дээд доод хурал буюу парламентын хэлбэр ийхүү анх удаа үндсэн хуулийн хэмжээнд тунхаглагдсан юм а. Улсын анх дугаар их хурлаар анхны үндсэн хуулиа баталсны зэрэгцээ хаан засаг хамжлах ёсыг халж бүгд найрамдах засаглалыг сонгосон. Ард улсныхоо сонгох сонгох эрхийг албан ёсоор хуульчлан төрийн байгууламжийн нэгдмэл хэлбэрийг тогтоосон. Эмэгтэйчүүдэд эрэгтэйчүүдийн адил тэгшэр хэллүүлж эвлэлд нь нэгдэж Эрдэнэ болсод суралцах хэрэгмэд хүний эрх хэрэгчлээг хэрэгмэлсэн улс төрийн ардчилсан тогтолцооны үндэс суурийг анх дахь үндэс суулинда бид тусгасан. 1940 оны үндэс суулд засгийн дээд эрхийг барих газар нь улсын их хурал бөгөөд түүний чөлөө завсар мөн эрхийг улсын бага хурал барьныг заасан. 1960 оны үндэс суулд төрийн эрхийг барих дээд байгууллага нь ардын их хурал бөгөөд гагцгүй ардын их хурал хууль тогтоох хэрэгтэй байна гэсэн билээ. Эдгээр үндсэн хуулиудын иргэдээ ангиар ялгуурлаж иргэнийхээ эрх хэрэгчлөө хязгаарлах социалист чиг баримжааг мөрдлөг болгосон төрийн дээр намын гарган тавьсан нэг намын дангаар ноёхлыг үндсэн хуулиар тунхагласан гэхэд Монголын нийгмийн гажуудалд хөтлөх үндсэн үзэл санаа бас тусгацсан байдаг нь түүхийн үнэ. Гэсэн хэдий ч бүхэлдээ Монгол орны тухайн цаг үед дэвшигдсэн түүхэн зорилтуудыг шийдвэрлэх тусгаар тогтнол хөгжил дэвшлийг хангахад зохиох ач холбогдол үүрэг гүйцэтгсэн гэдэгтээ хинч мархгүй. Ерөөсөө альба хэрэг явдлыг тухайн цаг үеийн дэлхий дахины хийгээд Монгол орны улс төрийн амьдралын түүхэн нөхцөл гадаа дотоод уялдаа холбоонд авч үзэх нь зүйтэй юм аа. Оноо алдааг нь дүгнэж түүхэнд гүйцэтгсэн үүргийг элдв өнг бодоггүйгээр үнэн мөнөөр нь гарган тавьж олон төмөд зөв ойлголт өгөх нь чухал юм. Их хилмигдүүлэлт зүүнтэн баруунтны нуглаа сэхэтний төөрөгдөх мэт түүхийн гашуун сургамжууд ч гэсэн үүнд хамаарнаа. Ийхүү гурван үндсэн хуулийг баталж дагаж мөрдөж хэрэгжүүлсэн 70 жилийн түүх 1980 оны сүүлч 1990 оны ихэр өрнөсөн арчилсан хувьсгалын нөлөөгөөр нэг нам ноёхсон тоталитар тэглэмийг халж арчилсан шинтгэл хийх замд эргэлт буталдгүй орсон. 1990 оны 7-р сард олон намын оролцоотой анхны чөлөөт арчилсан сонгуулж үүний үр дүнд үндэслэн парламентод ясны төрийн эрх барих байнгын ажиллагаатай дээд байгууллага болох улсын бага хурлыг байгуулсан. Улмаар шинэ арчилсан үндсэн хуулийн төслөө босруулж ард нийтээрээ хилцүүлэн батлахнаас хойш бид 30 дахь жилдээгээ золгож байна. Шинэ үндсэн хуулиараа бид парламентын засаглалыг сонгон Монгол улс бол арчилсан улс болохыг арчлын замаар цааш тууштай замлахаа дэлхийн ертөнцид зарлан тунхагласан. Хүний эрх хэрэгчлөө шодрог байдал дэгш ёс, үндэсний эв нэгдлийг эрхэмлэн дээдлж, улс үндэснийхээ тусгаар тогтнол бүрийн эрхт байдлыг тамглан баталгаажуулсан. Монгол улсын үндсэн хуульд тодорхой асуудлаар нэмэлт өөрчлөлт зайлшгүй шаардлагатай болсон талаарх ард олон эрдэмтэн судлаачид улс төрийн намуудын байр суурь өнгөрсөн 30 жил төрөмжлөгдсөн дуршлах сургамж улс орны хөгжлийн шин зорилтуудад үндэслэн Монгол улсын их хурал Монгол улсын үндсэн хуульд 2019 онд нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэхүү нэмэлт өөрчлөлтийг төр доктортой төмөн олон амглан засаглан харилцан хяналт тэнцвэртэй шүүхэн хараат бус нутгийн удирдлагын тогтолцоонд болсонгуулж төвлөрлийг сааруулж төр улсаа ирээдүйн зам өрөө төгсөн засах хэм зорилгоор хийж хэрэгжүүлсэн билээ. Өдгөө Монгол улс монголчууд улс орондоо жинхэнэ эзэн байж асуудлаа бие даан шийдэж дэлхийн соёл хүн төрлөختний хөгжил дэвшлтэд алхаа нийлүүлэн урагшилж байна. Бидэнд шийдэж чадаагүй зүйл шийдвэл зохих асуудал өнөө маргаашийн хүндэл бэрхшээлийн аль аль нь бий. Гэхдээ бид зөв замаар яваа гэдэгтээ огтхон ч эргэлзэхгүй байна. Элэг нэгт Монгол ахын дүүсээ, улсын их хурлын эрхэм гишүүдээ, та бид мөхлийн эрмгээс ирсэн Монголынхаа 100 жилийн ойг ялсан тэмдэглэж дараагийн шин зуун руу алхан орох гэж байна. Шин зуунд бид шинээр сэргэн мандсан шин Монголын түүхийг эхлүүлж хөгжил дэвшлийн гэгээн ирээдүйн гэрэл замыг засах ёстой. Олсноо баттгаж алдаагаа залруулах, зөв зөв рүү тууштай урагшлах нэг л сонголт бидэнд бий. Улс орн маань өөдлөн дэгжиж дэвчхийн босгон дээр ирлээ. Сэргэн мандлын шин замдаа бид орхно гэсэн итгэл сайн
сайхан цаг, сайхан ирээдүй тэмүүлсэн хүсэмжлэл нийт нийгэм Монголын ард түмэнд нэгд бий болжээ. Энэ их итгэл найдварыг биелүүлэх нь ард түмнээ төлөөлөн төрийн эрхийг барьж буй энэ цагийн төрийн төвшөө та бидний журам дүрэг үндсэн хариуцлага байх болно. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр эхэлсэн эрхцэн хувьсгалыг үр дүнд өргөж, парламентод ёсоо бэхжүүлэн хөгжүүлэх нь нэн чухал зорилж юм. Зөвхөн хууль засгалсан, шударгаас ердийн хим хэмжээ болон төлөвчсөн, хариуцлах сахилгах бүх шатанд хэвшсэн, баялгийн өгөөж тэгш шударга ард иргэдэд хүртээгдэж, доктортой хөгжлийн бүх нөхцөл хангагдсан шин Монголыг төгсөх үүрэг хариуцлага та бидэнд оногдож байна. Эдийн засгийн тогтолцооны хувьсгал хийх, Аз дорн дахны хөгжлийн шилдэг загвараас суралцаж, Монголын онцлогт нийцсэн экологийн болон экспортын чиг баримжаатай алсын хараатай Монголын хөгжлийн загвартай болж түүгээрээ тууштай замлах нь нэн чухал байна. Хоёр хөрш орон болон гурав дахь хөрш дэлхийн бусад улс орнуудтай тогтоосон найрамд хамтын ажиллагааны уламжлалт тарилцаагаа улам бодотгож, тэдний тусдам хөрөнгө оруулалтыг Монголынхаа хөгжилд зориулах, эрэгдэх шаардсан ашигтай хамтран ажиллах нь хөгжил дэвшлийн нэн чухал өвшүүрэг байх болно. Монгол хэмээх нэгэн нэр ертөнцид дурсахтай улс үндэстэн орчин байхын баталгаа болсон үндэсний соёл түүхээ эрхэмлэн дээдлэх, хойч үедээ уламжлуулах нь бидэнд ногцсон хариуцлага юм а. Түүнчлэн Монгол ёс заншлаа мэддэг, захин дагдаг хүмүүнлэг болсолтой Монгол иргэнийг төлөвшүүлэх нь та бидний хойч үеийнхнийхээ өмнө хүлээх эрхэм үүрэг юм а. Мандтгай гэдэг үг, мандтугай гэдэг үг зөвхөн эх оронд л тохирно. Тиймээс энэ үгийг эзэн хаан байлаач гэсэн сууж сонсох эрхгүй гэсэн нэгэн мэрэгэн үг байдаг а. Тиймээс хөх Монголын тэнгэр дор, хөх тэнгэрийн дор Монгол эх орон минь мөнх оршиж, угтан тосож буй шин зуунд шин Монгол бадран мандтугай гэж мандтугай гэсэн ёроолыг Монгол түмэндээ өргөн дэвшүүлье. За одоо Монгол улсын ерөнхийлөгч